Сайн байцгаана уу? Эхний хичээл маань 5 байрал. Энэ хичээл маань йогийн анхлан суралцагч нартай зориулаад нарны мөрөглийг бүр эхнээс нь хэрхэн хийх талаар заах болно. За юуны түрүүнд та хичээлээ эхлүүлэхийн өмнө өөртөө өвтэйхнэр йогийн мат дээрээс нь доороо өвдгөн доороо зөөлөвч болгох үднээс давуу муу аль суулын хүнжил өөртөө өвтэйхнэр доороо төвсчих болно. Тэгээд туслах хэрэгслээ бас блокийг өөртөө авчиж болно. За ингээд хичээл эхлэхийн өмнө өөртөө маш эвтэйхнэр завлаад суун. За нурууц эхлээд судлынхаа асыг мэдрээд цээжийг тэнгээр 2 мөрөд аль болох доошн дараад толгой орой таазрах. 2 гарын алгыг өвдгөн дээр нь дээш нь харуулж тавиад анхаарлаа зөвхөн амьсгал дээрээ төвлөрүүлээд хүнзгий дүрэн амьсгал аваад гаргая. За өөрт мэдрэгдэж байгаа бүх зүйлсийг хөлөө уулнаас зулаа орой хүртэл мэдрээд үзье. Таны булчингийн аль хэсэг илүү чанга санагдаж байна? Аль хэсэг нь илүү зөөлөн сул санагдаж байна? Анзааръя. Тайван амгалан амьсгалаа авч гаргаад уруулаа суллаад нүүрний булчингуудаа суллая. Амьсгал авахад хөвлий зээш тэлээд амьсгал гаргахад буцаад агшиж байна. Урт гүнзгий амьсгал аваад гарахад таны амьсгал илүү өөжөө тайван тогтун болж байгааг анзааръя. Сэтгэл санаагаа нэг анзаараад үзье. Таны сэтгэл санаа тайван амгалан байна уу? Аль эсвэл ямар нэгэн зүйл догдолж баярлсан байна уу? Аль эсвэл өөр нэгэн зүйл хөдөлсөн байна уу? Зүгээр л ажиглая. Урт гүнзгий амьсгал аваад гарахдаа сэтгэл санаа нь тайван амгалан болж байгааг анзааръя. Оюун бодолд орж буй бодлуудыг зүгээр анзааръя. Өөрийгөө шүүлгүүгээр зөвхөн орж ирж буй бодлуудыг ажиглая. Дахин урт гүнзгий амьсгал аваад гарахдаа бодлууд нь сарнин ярил зөвхөн анхааралтай нь амьсгал дээрээ төвлөрч буйг анзааръя. За таны анхаарал төвлөрсөн бол хэдүүлээ жижигхэн амьсгалын дасгал хийж үзье. За амьсгалын дасгал маань хэдүүлэнд нь 4 амьсгал аваад 6 тоонд амьсгалаа гаргах дасгал байгаа. За өөртөө эвтэйхнэр суусан хിവэр өөрийгөө хүчлэхгүйгээр аль болох эвтэйхнэр суухыг хичээгээрэй. За 2 гартаа мудраа барьчиж болно. Аль зүйл алгын дэлгээ тавьчих болно. Эсвэл чөлөөтэй байх болно. Хит тэнэлгэх хэрэггүй, хит бацаах хэрэггүй. Зүгээр сул чөлөөтэй. За амьсгал авахдаа 4 тоо авъя. Амьсгал гарахдаа 6 тоо авъя. Авлаа. 1 2 3 4 гаргая. 1 2 3 4 5 6 авлаа. 1 2 3 4 гаргая. 1 2 3 4 5 6 авлаа. 1 2 3 4 гаргая. 2 3 4 5 6. За энэ амьсгалын дасгалыг та өдөр тутамдаа хийснээр сэтгэл санаагаа бас тайван амгалан болгоход тусалдаг дасгал байгаа. Эхний ээлжинд хэдүүлээ 3 удаа хэлээ. За жижиг үгнүүдээ халаагаад эхэлцгээе. За 2 мөрийг доош нь дарсан чигээрээ нурууц их байж байгаа баярлалтай. Эндээсээ амьсгал аваад гарахдаа хойшоо гэдийг хүзэг унгаахгүйгээр гэдийг амьсгалаа. Амьсгал аваад төвдөөрлөө гаргалаа эрүүгийг имрүүгээ. Хүзэг дахин сонсон чигээрээ амьсгал аваад төвдөөрлөө гаргалаа хойшоо гэдийг. Дахиад амьсгал аваад төвдөөрлөө гаргалаа эрүүгийг имрүүгээ харилцууллаа. Дахин нэг удаа амьсгал аваад төвдөөрлөө гаргалаа хойшоо гэдийг.
Аваа төвдөөрлөө. Гаргалаа эргүй юм руу хайртууллаа. Буцаад төвдөөрлөө. Энэ удаад зүүн чихээ зүүн мөрлөг ойртууллаа. Амьсгал гүнзгий аваад гаргая. Сунж байгаа хэсгийнхэн хүзүү талаар амархуу сонголт ирж байна. Анзаараад амьсгалаа гүнзгий дүүрэн аваад гаргая. Буцаад амьсгал аваад төвдөөрлөө. Эсрэг талдаа чихээ мөрлөг ойртуулъя. Буцаад төвдөөрлөө. За хоёр мөрийг далаад хойноос уршин нэргүүлээ. 1 амьсгал хэвийн 2 3 4 хойш нэргүүлээ. 1 2 3 4. За хоёр хөлийг уршин жигээ. Зөөлөн зэгсгээд. Нуруу зэхивээрээ мөр доошоо тавьсан. За андаасаа хоёр хөлийн хуруунуудыг салгаад, гарын хуруунуудыг салгаад атгалаа хөлтөөгөө хамт 1 2 3 4 5 6 7 8. Эндээс эрхийн хураг атгаад хоёр гараараа атгаж бариад хөлөө бацлаа. За эндээсээ хөлөө атгасан чигээрээ гарын бугалгаар болон хөлийн шаагаараа гадагш нэрхүүлье. 1 2 3 4 5 6 7 8. Дотгош нь 1 2 нуруу тэгш амьсгал хэвийн 5 6 7 8. Сайн байна. За эндээс хөлийг зөөлөн зөрүүлж тавьж агаад урсаад уршаагаа ширээ барилал руу орцгоё. За нуруу тэгшгэн хоёр гарыг урдаа тавилаа. Эндээсээ маш ажуугнаар хоёр гарыг зөөлөн уршаа явуулаад нуруу сунсан чигээр зөөлөн гулсаа ташааг уршлуулаад дөрөв буюу ширээ барилал. Хоёр гарын алхыг мөрний харалтаа тоор. Хоёр өвдөг маань яг ташааны харалтай. Нуруу маань хотоож орж ирхгүйгээр аль болох тэгшгэн ширээний татсан барил. Гарын хуруунууд салсан. Яг гарын хуруунуудаасаа түлхий. Давхар жингээ өгье. За тохоо маань баг зэргийн сул байна. За хилээ татаад амьсгал авахдаа цээжийг нэ гэд хотоогоод харцыг таазрав. Амьсгал гарахдаа эрүүг игэн рүүгээ ойртуулад хүүсийн нүх рүү харлаа. Дахиад амьсгал аваад цээжийг нэ гэд харцыг таазрав өглөө. Амьсгал гаргалаа эрүүг игэн рүүгээ ойртуулад хүүсийн нүх рүү харлаа. Дахин амьсгал аваад цээжийг нэгээд харцыг таазрав гэв. Амьсгал гарахдаа эрүүг игэн рүүгээ ойртууллаа. Эндээсээ төвдөөрлөө. За одоо хэдүүлээ хичээлийн нарны мөргөлийн дундуур хийхэд анхаарах зүйлүүдийг ярилцгаая. Гарын алга маань мөрний харалтай дор. За банц буюу планк поз барихдаа хоёр хөлийг жийсэн хилий татсан. За нуруу хотоож ирэхгүйгээр хоёр гарын алга маань мөрний харалтай дор. Гарын алга тохоо маань сул байгааг анзааръя. За эндээсээ төвдүүлээ ширээ барилалд орно. За хойшоогоо өсхий рүүгээс сууж агаад хөвлийг гуруугаа ойртуулж агаад хоёр гарыг өршин юм уу дух хамрын үзрэг газар хүргээд энэ хөөхд байлаа. За хоёр гарын алгыг хойноо ойртуулж агаад мөрийг буулгаад бас хамарч байна. Мөрийг суллаад. За эндээсээ аажих өндөөж босч ирээд одоо доошоо харсан нохой барил руу орчих. Гарын алга маань мөрний харалтай тохой сул хийгээд гарын хуруунууд маань салсан баг. Эндээсээ өлмөр рүүгээ шилжүүлж агаад өвдгийг газраас үл яриг газраас хөндөрүүл. Эндээсээ гарын алганаасаа түлхлээ. Аажмаар ташаа дээш нүргөө зөөлөн өвдгийг нугалсан чихтэй доош харсан баг. Эхний удаа хийж байгаа учраас бид нэр жоохон эндээсээ өсгийгөө нэг нэгээр нь буулгаад хэдүүлээд нурууны харыг биеийг сугаж болно. Амьсгал гаргая. За эндээсээ хэдүүлээ хичээлийн нарны мөргөл рүү орохдоо хоёр гарлуугаа жижигхэн алхуулаад наатныхаа урд хүрээтрээ. За үртээ эвтэхнэр зогсоод түрүүн хөлийнхөө улийг бүтэн хөлийнхөө хуруунуудыг бүтэн
газар буулгаад өсгийний хоёр талыг сайтар газар руу өвдөг баг зэрэг эсвэл хөвлий татсан ахар сүүлийг доош нь тарсан. Цээжийг тэнгэр хоёр гар биеийн дагуу идэвхтэй байрлууллаа. Эндээсээ толгоороо тааз руу анхаарлаа төвлөрүүлээд амьсгал дээрээ төвлөрүүлээд хүнзээ дүр амьсгал аваад гаргалаа. За амьсгал аваад эхний тойрог авлаа. Хоёр гарыг нийлүүлээд цээжийг нээгээд хөвлий татаад өвдгийг баг зэрэг чуналаад хойш гэдэл. Эндээсээ өвдгийг баг зэрэг нуглаад хүзүү мөрийг доош нь газар руу шилжүүлээ. Өвдгийг эхлээд нугалсан дээр шүү. Тэгж яагаад дараа нь бие халаад ирэхээр арайгаа авах. Амьсгал авахдаа баруун хөлийг хойш нь том алхуулад нуруу сунгана. Эндээсээ хоёр гарыг бүтэн байрлуулж болно. Аль эсвэл нь танд байрлуулахад жоохон хүндрэлтэй байвал нуруугаа тэгшлэхийн тулд блокоо бас дарилуулчих болно. За эндээсээ хоёр гарыг бүтэн тавилаа. Хөвлийгээ гуйн дээр орхихгүй байхыг анхаараарай. Хоёр гарыг бүтэн тавиад хуруунуудаас түлхээд хойдлол үлгэмэрүү амьсгал төгжээд банц. Хоёр өвдөг зэрэг буугаад биеийг цээж нь уршин түлхэж агаад тохоогоо өөр лугаа харчиж нуглаад эрүү цээжийг газар буулгаад 8 зэг амьсгал авахдаа жижиг могоороо дээшөө өндөөж баслаа. Амьсгал гарахдаа түрүүний ширээ барилаасаа дамжаад үлгэмэрүү шилжээд доош харсан тохороо орлоо. Хүзүүмөрөөс амьсгал авахдаа хоёр гарлуугаа харж аваад баруун хөлийг уршин шууд татаад арчиж болно. Аль эсвэл хүндрэлтэй байх юм бол хоёр өвдгөө буулгаж агаад баруун хөлийг уршин тавилаа. Эндээсээ нуруу сунгаад арчиж болно. Амьсгал аваад гарахдаа зүүн хөлийг давчирлаа. Уршаа бүтэн хонгоолоо. Толгоо өндийгөө цээж өндийгөө амьсгал авлаа дээшээ сунлаа. Амьсгал гаргалаа. Эсрэг талтай хавлаа амьсгал аваад дээшээ цээж нэгээд амьсгал гаргаад уршаа. Амьсгал аваад зүүн хөлийг хойшин цугаа мартав. Амьсгал төгжээд банц. За түрүүнийх шиг анхаарал хөвлий татсан ахар сүлээ доош хит ингэж дээш орж ирэхгүй хит хотоож мэж орж ирэхгүй. Аль болох бие нэг шугам. Хоёр өвдөг буулаа 8 амьсгал гаргая. Амьсгал аваад могоо ширээгээр дамжаад доош харсан. Амьсгал аваад зүүн хөлөөр давчирлаа. Өвдөг буулаа. Амьсгал гаргаад баруун хөлөөр давчирлаа. Уршаа бүтэн хонгол хүзүүн мөрсөл. Амьсгал аваад толгоо өндөлөө. Цээж өндөлөө. Хоёр гар дээш сунлаа. Гар цэшний гол ирлээ. За ингэж хийж явахдаа ядрах юм бол хэдүүлээ түрүүний заасан хүүхэд байрлал дээр бас амарч болно шүү. За дараагийн тойрог жаахан хурдтай авъя. Энэ удаад амьсгал аваад гаргая. Тэгээд дарилуудын нэрийг хэлээд явах учраас та бүхэн минь тогтоод хэрэг. За хоёр тойргоор яваад үзье. Амьсгал авлаа. Дээшээ сунлаа. Амьсгал гаргалаа. Уршаа бүтэн хонгол. Амьсгал аваад баруун хөл хойшоо баан. Сугаа мартав. Амьсгал аваад төгжээд банц. Гаргалаа. 8 зэг авлаа. Могоо гаргалаа. Доош харсан. Авлаа баруун уртаа. Сунлаа. Гаргалаа. Зүрт. Аваа толгоо өндөлөө. Цээж өндөлөө. Сунлаа. Эсрэг талдаа. Гаргалаа. Аваа зүүн хөлөөнөө сугаа мартав. Гаргалаа. Банц. 8 зэг. Могоо доош харсан хоо зүүн урдаа баруун урдаа амьсгал аваад дэш өндийгөө сунлаа. Гар цэшний гол ирлээ. За дахиад нэг тавьж амьсгал аваа гаргалаа. Баруун хоноо зүүн хоноо 8 зэг. Могоо нохой. За нохой байрлал дээр ингэж хийхэд маш хэцүү төвөгтэй байгаа гэвэл хоёр блок мөрний хэмжээ татчирж агаад ташааг дээш нь өргөхтэй хилээгээ татаад хөлөөдөө бүр буулгаад
гээ байрлуулчих болно. За эндээс хэдүүлээ баруун урд авчирлаа. Сул зүүн урд авчраад бүтэн хонгол. Толгоон дэлөө цээж өндлөө гар зашна. Дахиад асууны гаргалаа. Блоктэй хэлээ зөв хөл хойно. Баруун хөл хойно. За хоёр гар болгоч. Блок нь хачаад. За банд юу нэ ширээ барилаасаа банд барил боллоо. 8 зэг. Могоо амсгал авъя. Гаргалаа доош харсан. Зүүн уртаа. Баруун уртаа. Толгоон дэлөө, цээж өндлөө. Амсгал гаргалаа. Амсгалаа дараад өртөө эвтэхнэр зогсоод хөлөөлөө бүтэн мэдрээ зогсож болно. Аль эсвэл түрүүний зааж өгсөн хүүхэд байдлаа дээр хэрүүгөө сайтар сууж агаад хөвлөгийг 3-оор ортуулаад 2 гарыг өршин түлхээд юм уу? Аль эсвэл биеийн дагуу байрлуулад биеийн дагуу гэдэг маань хойшоогоо 2 гар. Дух хамрын үзүр газар руу мөрийг суллаад. Амсгал урд хүнзий аваад гарахтаа өөрийнхөө бүх булчин суллаад. Хаймирхүү дараалал 108 мөрөглийг бас хийж болдог. Хоёр талдаа хийсэн тойргийн маань нэг тойрог гэж үздэг байгаа. Ингээд натаа хамт нарны мөрөглийг эхний хичээл сонсон та нартай маш их баярлалаа. Өөрөөсөндөө баяр хүргээрэй. Намасте.